За, танд төрсөн өдрийн утастай мэндчилгээ зориулагдаж байна. Таныг хүндлэж явдаг эрхэм найзуудаас нь мэндчилгээ зориулж байна. За, баярлалаа. Тэр төрсөн өдөр нь тохиож байгаа эрхэм найзуудын бэрэлдээ төрсөн өдрийн баярт мэндчилгээ хүргүүлэн өглөөний нарыг угтдаг сандаршгүй сэтгэлтэй, өр зүрхнээсээ тус хүргэдэг өглөч зантай, өрөх гэрийнхээ тулгуур, найз нөхдийнхөө түшиг нь, өөдөө тэмүүлсэн хөдөлмөрч нэгэн билээ. Нэгэнт амласан бол ухардаггүй зан гаргана. Нээлттэй сэтгэлээр хүн бүхэнд итгэл өгнө. Найз нөхдөдөө гэрэл нэмсэн уужим орон шиг нарны элчтэй дотно үгсээр урам хайрласан, ажилдаа дурлаж авьяасаа шингэн хөдөлмөрлөдөг, амьдралын хүнд үед ч ачааг нь ганцаараа үүрдэг. Алсад замд явсан ч сэтгэл нь ойрхон байдаг. Ах дүү анд нөхдөдөө дэм өгөж явдаг тийм л сайн хүн. Гэр бүлдээ халамжтай, найз нартаа сэтгэлтэй, гэгээн энэ өдөрт бид чамаараа бахархана аа. Ганц өдөр биш гагцхүү амьдралын туршид гангүй үнэт нөхөрлөлд талархаж мэндчилнэ. Замд гарч зоригтой хөлөг шиг довтолсон он жилүүд зөөлөн ч гэлээ хүчтэй үгээр урам хайрладаг зан чинь. Зүрхэнд нь шингэсэн нөхөрлийн элчийг зуун шүлгээр магтсан ч дутна гэдэг нь үнэ. Найз нөхөд гэр бүлийнхэн чамайг жинхэнэ итгэл, жинхэнэ эр хүн гэж үнэлдэг шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сэтгэлийн минь эзэн минь сайхан баярлаарай. Чамдаа аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөгөөд эрхэм найзууд нь гэр бүлийн найзуудынхаа зүгээс алтан нөхөд хэмээх дууг зориулж байна. Уулзахгүй удвал биесээ санадаг уул шиг сайхан нөхөд гэж байдаг. Маргаан хөгжөөнтэй хааяа уулзахаар нартын амьдрал уужимхан болдог. Маргаан хөгжөөнтэй хааяа уулзахаар нартын амьдрал уужимхан болдог. Сураггүй удвал сэтгэл хумдаа суварга шиг гэгээтэй нөхөд гэж байдаг. Бараа бараандаа амьдарч явахаар Бадмаар орчлон хайрламаар болдгоо. Зүрхийн цагт зовлон хуваалцаа. Зүрхний хэтэн анд минь азийн орчлон жаргал хуваалцаа. Амьдралын алтан нөхөд минь ээ. Бид бүгдээрээ хамтдаа эрхэм найзаа Дэмбэрэлдээ зориулсан төрсөн өдрийн утасны мэндчилгээ маань танд зориулагдсан шүлгээр, танд зориулагдсан уран бүтээлээр энэхүү өдрийг чимэглэн ая дууны сэнгэр хадаг маань өргөн бирж байна. Эрхэм найзуудынхаа бахархал, хайртай үр хүүхдүүдийнхаа эрхэм сайхан аав, хайртай ханыхаа түшиг тулгуур болсон танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Амьдрал нь өглөө бүр үгийн сайхныг хилэлцэж, өдөр бүр хүний сайнтай овчиж, олонний дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Хэн хэн рүүгээ адуу шиг гүйдэг хийморь сэргээсэн нөхөд гэж байдаг. Мөрөөдөл шилцээд хааяа дуулгахад мөнгөн дарсч амттай болдгоо. Зүрхийн цагт зовлон хуваалцаа. Зүрхний. Жаргал хуваалцаа амьдралын алтан нөхөд минь. Бид бүгдээрээ хамтдаа төрсөн өдрийнхөө эзэнд зориулан алтан нөхөд хэмээх уран бүтээлийг сонсоод уцт мэндчилгээ маань энэ хүрээд дуусаж байна. Эрхэм найзаа Дэмбэрэлдээ зориулсан эрхэм шүлгийг нь таны дахин таны сонорт ишиглүүлье. Өглөөний нарыг угтдаг сандаршгүй сэтгэлтэй, өр зүрхнээсээ тус өргөдөг өглөгч зантай, өрх гэрхийн тулгуур найз нөхдийнхөө түшиг нь өөддөө тэмүүлсэн хөдөлмөрч нэг юм билээ. Нэгэнд амласан бол ухардаггүй зан гаргана. Нээлттэй сэтгэлээр хүн бүхэнд итгэл өгнө. Найз нөхөдтэй гэрэл нэмсэн уужим орон шиг нарны ичтэй дотно үгсээр урам хайрладаг. Ажилдаа дурлаж авиа шашинг нь хөдөлмөрлөдөг. Амьдралын хүнд үед ч ачааг нь ганцаараа үүрдэг. Алсад замд явсан ч сэтгэл нь ойрхон байдаг. Ах дүү анд нөхөддөө дэм өгөж явдаг тийм л сайн хүн. Гэр бүлдээ халамжтай, найз нартаа сэтгэлтэй. Гэгээ энэ өдөрт би чамаараа бахархана. Ганц өдөр биш гагцхүү амьдралын туршид гангүй үнэт нөхөрлөлд талархаж мэндчилнэ. Занд гарч зоригтой хөлөг шиг довтолсон он жилүүд зөөлөн ч гэлээ хүчтэйгээр урам хайрладаг зан чинь зүрхэнд шингэсэн нөхөрлийн элчийг 100 шүлгээр магтсан ч дутна гэдэг нь үнэ. Найз нөхөд гэр бүлийнхэн чамайг жинхэнэ итгэл, жинхэнэ эр хүн гэж үнэлдэг шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан сэтгэлийн минь эзэн сайхан баярлаарай гээд найзаа Баярсайхан, Гантөмөр, Идэрсайхан, Эр болд Мэлхад, Жанцан, Гомбоо нарын зүгээс гэр бүлийн найзуудынхын зүгээс найман сайхан гэр бүлийн нөхөрлөл нь Үүрд Мандан Баатар гээ. Найзад Дэмбэрэлдээ маш их сайхан сэтгэлтэй, том машины жолооч, ажилдаа маш дуртай, найз нарынхаа дунд нэр хүнд сайтай, ийм сайхан тусархуу найз нь байгаамаа гээд шүлэг бүтээгдсэн байна. Тэгээд ингээд танд зориулсан сэтгэлийн үг танд таалагдсан болов уу? Эрхэм найзуудынхаа гэр бүлд нь баярт мөчөө хуваалцъя гэж хэлмээр байна. Төрсөн өдрөө та тэмдэглээд эхэлсэн байна уу? Эсвэл ажилдаа байж таарж байна уу өнөөдөр? А төрсөн өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй та өөрөө бас найзуудынхаа хувьд энэ сайхан нэр хүндтэй тусархуу сайхан сэтгэл нь сэтгэлийн үг нь танд очиж байна. Амьдралд нь аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөе тухтаа сайхан үзэж сонсоорой сайхан баярлаарай.